Хөдөлмөр халамж үйлчилгээний ерөнхий газар Монголын ажиллагч эзэдийн нэгдсэн холбоо Монголын үйлдвэрчний эвлэл 3 тал түншлэлийн хүрээнд хойд бүсийн хөдөлмөр нийгмийн түншлэл бүсийн чуулган өнөөдөр Дархан хотод зохион байгуулагдлаа. Монгол Улсын засгийн газраас хөдөлмөрийн салбарт анхаарлаа хандуулж хөдөлмөр нийгмийн салбарын шинжилгээг бэхжүүлж нийгмийн түншлэлийн харилцааг боловсронгуй болгох чиглэлээр олон ажил хийгдэж байгаа. Бүсчлэлийн хэлбэрээр явагдаж байгаа хойд бүсийн чуулган энэ удаа Дархуул аймагт зохиогдож Сэлэнг, Хөвсгөл, Булган, Орхон, Дархуул гэсэн 5 аймгийн төлөөлөл оролцсон юм. Чуулганд оролцогчид хөдөлмөрийн харилцаа нийгмийн түншлэлийн чиглэлээр хийгдэх ажил хэрхэн боловсронгуй болгох орон нутгад хийгдэж байгаа 3 тат хэлцээрийн биелэлт оролцогч талуудын хамтын ажиллагааны талаар харилцан санал солилцлоо. Хөстөө хөдөлмөр гэдэг нь ажил хийж байгаа хүний төдийгүй түүний арга эрт байгаа хүмүүсийг тэжээх боломжтой төвшөнд одоо ийм чанартай хөдөлмөр байх хэрэгтэй. Тэгэхээр бивэл энэ Сэлэнгийн бүс нутаг, энэ хойд бүс нутаг маань бас томоохон хөдөө аж ахуйн хөгжлийн бүс. За мөн одоо аж үйлдвэрийн томоохон бүс. Тийм учраас энэ бүсээс бил энэ одоо хөдөлмөр эхлэлт одоо чанартай байх, цаашдаа хэрхэн хөгжих тухай асуудал, ажилгүйдлийг одоо бууруулах тухай асуудлын гол үр дүн бол бас энэ манай хойд бүсийн одоо хөгжилтэй үл шууд холбоотой. Тийм учраас бид одоо хойд бүсийн хөгжлийн асуудлыг илүү өндөр түвшинд өргөхийн тулд бол энэ хойд бүсэд хөдөлмөр эхэлж байгаа олон мянган хүний хөдөлмөрийг бол шин түвшинд, тэр зохистой түвшинд наваач хөгжүүлэх. За энд бол үйлдвэрчний хэвэл ажил олгогчд төрийн байгууллагууд бол одоо хамтарж ажиллах хэрэгтэй маа гэдэг ийм байр суурийн асуудал одоо бид энэ хэлэлцүүлгийг хийжээ. Улсын хэмжээнд 5 хэсэгт хуваан бүсчилсэн хэлбэрээр зохион байгуулагдаж байгаа энэ удаагийн хөдөлмөр нийгмийн түншлэл чуулга уулзалтаар олон чухал асуудлыг харилцан санал солилцож байгаараа шилбэгдлээ. Хойд Бүсийн аймгийн хөдөлмөр нийгмийн түншлэл чуулганыг Дархуул аймгийн засаг дарганы тамгийн газар, ажилч эзэдийн холбоо, хөдөлмөр халамж үйлчлэхний газар, үйлдвэрчний эвлэлийн холбоо зэрэг байгууллагууд хамтран зохион байгуулж байна. Чуулганаар ирэх буюу 2018 онд хийгдэх ажлуудын төлөвлөгөө цаашдын зорилтоо тодорхойлж байгаамаа. Хойд Бүсийн аймгууд бол сайн дуршилгууд байна. Жишээлбэл Сэлэнг аймгийн одоо төрийн захиргааны байгууллага, ажил олгогчд үйлдвэрчний эвлүүд бол жижиг аж ахуйн нэгжүүдээр ажиллахчдын цалин хөлсний асуудлыг бол маш нарийн судлаад цаашдаа бол энэ цалин хөлсийг нэмэгдүүлэх боломж нь юу байна вэ гэдэг асуудал дээр бол бас одоо орон нутгаан анхаарал хандуулах, хамтарч ажиллах юм бодлогоо тодорхойлж байна. За мөн манай одоо Орхон аймаг, Дархан гол аймагт бол бас энэ хөдөлмөр нийгмийн зөвшлийн хүрээнт тийм ээ. Энэ одоо өөрийнхөө аймаг орон нутгийн хөдөлмөрчдийн одоо хөдөлмөрийн одоо ур чадварыг дээшлүүлэх ажил мэрэгжлийн одоо тэр одоо чанарыг сайжруулахад ажилчид туслах зэрэг ийм хамтын ажиллагааны шинэ хэлбэрүүдийг үл өргөжүүлж байна. За мөн одоо бас хөдөлмөрийн аюулгүй байдал эрхлэх хүрээнд бол бас энэ бүсийн аймагуд бас илүү анхаарал одоо хандуулах энэ чиглэлээр гурван тал бол хамтран ажиллах ийм одоо төвчлөгөө төрөмтлүүлж байна. Тэгэхээр ер нь манай хойд бүсийн одоо энэ аймаг орон нутг нийгмийн түншлэлийн одоо загвар аймагуд болох талаар бол бас одоо өнөөдрийн чуулганаас л бас тодорхой одоо өрэлэг санал гарган байх гэж би бас найдаж байна. Тусчлуулган уулзалт хэлцүүлэгт хөдөлмөр халамжийн үйлчлэхний ерөнхий газар Монголын ажил олгогчид эзэдийн нэгдсэн холбоо болон Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны удирдах төлөөллөлүүд болон хойд бүсийн Сэлэнг, Хөвсгөл, Булган, Орхон, Дархуул аймаг гэсэн 5 аймгийн хөдөлмөр халамжийн үйлчлэхний газар хөдөлмөр эрхлэлтийн хилтэс ажил олгогчид эзэдийн холбоо үйлдвэрчний эвлэлийн тэргүүлэгч аймгийн засаг дарганы тамгийн газрын нийгмийн бодлогын мэргэжилтнүүд хамрагдсан юм аа.